Танаа хүүхдийн хамгийн дуртай хичээл юу вэ? Танаа хүүхдийн хамгийн сайн зүйл гэдэг вэ? Амархан хүүхдүүдийн чинь талаар асуулт асуугаад хариулж чадах юм бол мөнгө байхгүй. Нэг одоо 100,000 бүгдэнд нь хариулт 20,000. US fan guys, Анжид 2 Монголд ирсэн байна. Тэгэхээр энэ бичлэгээрээ бид нар эцэг эхчүүд хүүхдийнхаа талаар хэр сайн мэддэг вэ гэдгийг шалгах гээд энд ирсэн байна. Ялангуяа бид хоёр бас бооцоо тавьсан байгаа. Аауд илүү мэдхүү, ээжүүд илүү мэдхүү гэдгийг бас харцгаая. Тэгэхээр хооронд нөрсдүүлэн гэсэн үг. Уг нь бол би ээжүүдийг илүү их мэдэх байх гэж бодож байна. Гэхдээ хөө хүний бэрхүү учраас эргэж чид байгаа дэмжиж үзье. Тэгээд бид хоёр хин ялсандаа бас 100,000 төгрөх байгаа. Ойлгосон. Тэгэхээр бид хоёр дөрвөн асуулт бэлдсэн байгаа. Тэгээд дөрвөлөнд нь 100 хариулах юм бол 20,000 төгрөг өгнө. Гуравт нь 100 хариулвал 10,000 төгрөг. За тэгээд явцгаая. Ошор нэг асуучих уу? Амархан хүүхдүүдээ чинь талаар асуулт асуугаад нэг алдах юм бол 10,000 төгрөг авна. Бүгдэнд нь хариулвал 20,000 төгрөг. За. Тэгээд тэгвэл оксны жаваад хариулт өгчээ. За танах охины хамгийн ихнийх нь ансар өдөр. Тэрсэн ансар өдөр яав? 2015 оны 7 сарын 22. 15 оны 7 сарын 22-нд яг гацсан. Зөв байна. Хамгийн сайн найз хүмүүс. Марсхан. Зөв бай. Дорт. Хичээл нь ямар хичээл вэ? Математик. Англи. Ороо. Математик гэсэн манай хөө. Ямар дуртай өнгө нь юу вэ? Оранж. Уса. Орой та. Дөрөв сая. За баярлалаа. Яг миний хүү, миний охин юунд дуртай вэ гэж яг асууцгаа тийм үү манайхаа юм. Гэтэ бүр хамгийн дуртай нь гэж. Тий, хамгийн дуртай гэж ер нь юм баг байхгүй. Сайн нэг нь дуртай гэж боддог юм уу? Тий. Сайн байна уу? Нэг юм асуучих уу? Нэг хүүхдүүдийнхэн талаар л асуу. Гэтэ хэцүү ш. Тэхөө. За. Хамгийн сайн нэг энэ хин гэдэг бай. Мөнх цэцэрлэг. Мөнх цэцэрлэг. Нэгэж нь мэдэх болоо. Танай охины төрсэн сар өдөр юу вэ? 10 оны 3 сарын 27. 2010 оны 3 сарын 27. Танай охины ангийн багш хин гэдэг вэ? Тогсөр. Тогсөр. Зөв бай. Дуртай хичээл. Яа. Ямар хичээл? Зөв бай. Зөв бай. Хоёр үргэ. Баярлалаа. Охноо их сайн мэддэг юм байна. Баярлалаа. Эмэгтэйчүүдийн талт ч нэгээр сайн нэмлээ шүү. Танаа хүүхэн онсар өдөр нь хэдэн сар эдэн төрсөн бэ? Онсар 23. Хэдэн оны? 2015 оны. 2015 оны 6 сарын 23. Танаа хүүхэн хамгийн сайн зэн гэдэг вэ? Хамгийн сайн зэн. Түшиг. Яа? Тэмүүл. Ангийн багш нь хэн гэдэг вэ? Бадамсар. Бадамсар. За, зөв бай. Хамгийн дуртай хичээл нь юу вэ? Би тэмүүл. Би дээр. Тэгээд зүгээр. Энд файл үргэлээ. За, нэг атач. За, одоо бид нэр ээжэс нь асууя. Эхний асуулт хэдэн оны хэдэн сарын хэдэн төрсөн бэ? 2015 оны 6 сарын 23-нд. Хамгийн сайн найз нэр? Нэрийг мартчихсан биз. Ангийн дарга нь юм лээ. Ангийн дарга муу юм уу? Үгүй ээ, биш юм уу? Өнгөрсөн жил ангийнхан багш нь хэмээсэн бэ? Бадамсүр. За. Хамгийн дуртай хичээл Дин Тамир. Зөв байна. 4-3-т зөв арилсан. За баярлалаа. Аа өнөхөр арилсан. Цагт 4-3 арилсан. Сайн найзынх нь нэрийг Тэмүүлэн гэдэг юм биш үү? Ангийн дарга ч биш эсэ юм уу? Ангийн дарга гэсэн мэдтэй үг нь. Өмнө тэгээд тагш үгээд хэлсэн ч. Яарсан тагт юм байна те. За баярлалаа. Тэдэнд хамтаараа одоо энэ жилдээ сурах гоорн за. Наг тагтын чинь бүгд тэ 10,000 төгрөг өгчих юм уу? Сайн байна. Баярлалаа. Наг тагчаад баярлалаа. Аа нөгөө төрсөн хэдэн оны хэдэн сар хэдэн төрсөн бэ? 18 оны 7 сарын 27. 18 оны классын хамгийн сайн нэр юм бэ? Үгүй сайн найз нь. Мант 2. Мант 2-д анх хүртэв. Манай анги багш уу. Сугтаа багш, одноо багш, хоёр би анги 2 багштай. Танай хөтлийн ангийн багшийн нэр юм бэ? Сугтаа багш. Дуртай хичээл нь юу вэ? Вэ цараа заахан дээр аав нэрлэх шүү. Тоо бодох. Зурх дуртай гэсэн. Аав нь олзуу барьсан байх. Баярлалаа. Дуртай өнгө нь үү? Аа. Цагаан юм болоо. Улаа. Хамгийн сайн найз нь хин гэдэг вэ? Сайхан юм болоо. Сайхан.
Анда ямар хоолн дуртай? Бататаш. Бататаш л. Бататаа бол юм шүү. Ансар үзэн хин нас байлаа. 18 оны 11 сарын 7. 11 сарын 7. За ямар ч гэсэн буруу хариулсан байхад л ээж нь харж байгаа. За тэгэхээр ямар ч гурван асуулт зү байрал та. Айд үг яа. За хүүг оруулах. Хүүг оруулах. За хүүгээ сайн мэддэг гэж үзлээ. Танаа хүүгийн он сар өдөр, төрсөн он сар өдөр. 2008 оны 6 сарын 26. Зүг байна. Зүг байна. За хүүг чи хамгийн сайн найз нь хин бэ? За сайн найз нь уу? Одоо л яг одоор бол хамгийн сайн найз нь Бадар уу гон зөргөө гэдэг хоёр найз. За аль нь жишээ? Хүүгийн гэдэг байгаас. Аль нь жишээ? Одоо 3 дахь нь авах юм уу? За 3 дахь яриач. Уг нь төгөлтөр байсан ба надад гэхдээ 3 дахь нь яасан бэ? 3 дахь асуулт. Танай хүүхдийн ангийн багш нь хин бэ? Уран дэлгүүр багш. Зөв байна. За одоо энэ дараах нь бол артнаа уг нь төгөөгийн 3 дахь. Яхаар одоохон зэрэг хэлж байгаа юм шүү дээ. За дөрөнгөө асуулт нааж байгаа нэ. Танай үгийн дуртай хичээл нь юу вэ? За миний хүү чи одоо волейбол сонирхолтой байгаад байгаа да. Би энэ тамир гэсэн үг үү те? Зөв байна. Зөв байна. Аа за за. Зүгээр томилтын нэг үү. Одоохон дээр яг за за тэгвэл тоос нь хоёр уу утгаа юу? Аа за. Багийнх нь айлс гэв үү? Уусан төгөлтөр юм уу? Аа за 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 окей. Тэгвэл тэнд ингээд 20 мянга төгрөг. За дөрөв асуулт нь зөвэрлээ гэж. Баярлалаа. Сайн мэдээ чи та охин таа байж байна уу? Би амархан асуулт асуугаад шитгэн дараад өгөхгүй зү. Танаа охины персон ансаар өдөр юу вэ? 2008 оны 2 сарын 16. 2008 оны 2 сарын 16. Танаа охины сайн найзын нэрийг хэн гэдэг вэ? Биндрия. Хамгийн сайн найзын нэр? Биндрия. Дараагийн асуулт нь ангийн багшийн нэр? Уянга. Уянга. Зөв байна. Яй. Юмхтэй ч төвчтэй орж ирж байна шүү. За, сүүлийн асуулт. Лидсэн юм аа. Танаа охины дуртай хичээл юу вэ? Манай охины дуртай хичээл үү? Дуртай хичээл нь одоо юу юм бол? Төө эцгэж ивэл. Аа чи сүн дуртай хэлсэн даа. Математик. Математик. Зөв байна. За за баяр хүргэе. Тэгэхээр дөрөв асуулт дөрөвдөнд нь зөөрөөс очраас ингээд. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Төрсөн сар өдөр нэг төрөнд. Төрсөн он сар өдөр 2012 оны 11 сарын 20. 2012 оны 11 сарын 20. За зөв бай. За эхний асуулт зөв амжилттай. Хамгийн сайн зэхийн гэдэг вэ? Билгүй юм билээ. Хин билээ? Тэмүүлэн. Ирмүү. За. Аца. За ирмүүн гэдэг юм байна. Ирмүү тийм. За. Ангийн багш нэр юм бэ? Ууган Баяр. Хамгийн дуртай хичээл нь юу вэ? Би энэ тамир л хэлэх гэдэг тийм. За зөв байна. А гэхдээ хоёр асуулт нь зөвэрсэн болохоор. За. Үнгээр ажиллах нь. Гэхдээ үсэн ээж нь харцгаа. За тийм. За. Хүүхдийн төрсөн он сар өдөр нь хэн бэ? Хүүхдийн төрсөн он сар өдөр нь хэн бэ? оны 11 сарын 20. Аа хамгийн сайн найзын нэр? Ирмүү. Аа ангийнхын багшийн нэр? За ууган гэдэг. Уугана гэдэг. Гэтэ ууган баяр аха бүтэн нэр нь. За зөв байна. Ууган баяр. Хамгийн дуртай хичээл? Англи хэлөө. Яа. Түтгэр. Аа биндэвэрэс. Биндэвэрэс. Арт мэнэ төлөв нэч та. Баярлаа. Миний хөөр. За. За баярлаа. За тэгэхээр бичлэг маань энэ үрээд дуусч байна. Тэгээд бид нэр өнөөдөр 10 эцэг гэхээс асуулт асуусан байгаа. 5 аав, 5 ээжэс 4 асуулт ингэ асуусан байгаа. Тэгэхээр бүгдээрээ аав нарын хэрэг хариулт зөв хариултыг энэ дээр тавьцгаая. Одоо ээж нэр 20 асуултаас хэдийг нь зөв хариулсныг харъя. Тэгэхээр онооны хувьд бүгдээрээ яг адилхан 20 асуултаас 16 зөв хариулсан болохоор анжид хоёр 100 мянган төгрөний бооцоогоо хинч хиндэ өгөх болж байна. Яг Монголд бол эцэг эхчүүд яг хүүхдүүдийнхээ талаар яг тэнцүү сайн мэддэм байна гэдгийг имчилгээр бит хоёр ойлгож авлаа тий. Дараагийн имчилгээ дээр уулзлаа түр баяртай. Тэгээд subscribe хийгээрэй, follow хийгээрэй. Тэгээд Instagram дээр бас намайг дагараа. Тэгээд би random гэж. Цаа.